Сайгуудаа үзэгчтэнд цагаагаар мэдээ дуулахгүй харин орчин цагийн ятгачдын анхны бүтээлийг сонсгож байгаамаа. Анх 1960-ад оны үед соёл эрдэнэ чуулга байгуулагдаж байх үедээ зэрэгцээд Монголд танхимын сургалтаар ятгачдыг бэлтгэж эхэлсэн түүхтэй. Анхны төгсөгч болох урлагийн гавь цэцгэлтэн Наранбаатар соёл эрдэнэ хамтлагтай хамтраад тухайн үед энэ аялгауг тоглож байсан юм а. Тэр цагаас хойш Монгол ятгачид хэд хэдэн зуунаар орхигдож гээгдсэн ятгахын соёлоо шинэ уламжлалаар сэргээсээр ирлээ. Түмэн Дэмбэрэл гэж ардын жүжигчин, Адар сүрэн гэж одоо дуучин, Гэрэл тод гэдэг дуучин, Үлзий орж хаднэр гээд ийм олон одоо нэг дууны цоо шин урсгалыг бий болгосон. Энэ бол ятгахтай дуулдаг дуучдагч. Тийм учраас энэ өөрөө ятгах бол өөрөө Монголын хөгжимд өнөөдөртөө ерөнхийдөө үндсийн хөгжим дотроос яг чансаагаараа морин хорийн дараал явж байна л да. Монгол ятгачид дэлхийн хамгийн шилдэг найрал хөгжимтэй хамтран тоглож гоцлон хөгжимддөг болсон. Хятад, Япон, Солонгос гээд олон орон ятгахын урлагаа хөгжүүлж ирсэн. За гэхдээ өнөөдөр Монголын ятгачид тэднээс ур чадвар боловсрлоороо дутгааргүй байгааг урлаг судлаачид хэлж байсан. 50 жилийн хойд хүрээнд олон улсын эрдэмтэн ятгачдыг урьж эрдэм шинжилгээний бахарлаас эхлээд олон ажил хийхээр төлөвлөжээ. Ерөнхийдөө бол одоо бид хийхгүй бол хэн хийх вэ? Тэгээ бид одоо бидний өвөг дээдсийн бүтээсэн гайхамшигт соёлын өв бүтээлийн нэг үл яхахгүй ятгах хөгжим ягаад гэвэл тухайн үед төрийн хүндэтгэлийн хөгжим гэж нэртэй одоо их найрал хөгжим тоглогдож байсан. Тэр үеийн одоо тоглогч нар нь хүртэл бас тусгай өндөр шалгуураар шалгаж тоглодог байсан гэсэн тийм одоо судлаачдын тэмдэглэсэн үлдээсэн юмнууд байдаг. Энэ хичээлийн жилд хөгжим мужийн коллежийн ятгахын ангид 20 гаруй оюутан суралцж байна. Энэ мэтээр ятгачдын тоо жил ирэх бүр нэмэгдэж байгаа. Гэхдээ гадаад орны ятгахын урлагийг судалж энэ салбараа бүр ч илүү амжилттай хөгжүүлэхээр урлаг судлаачид ажиллаж байна. Баццэг Ласранаар шууд мэдээллээ.